Ирэх хондоо төрөөс жилийн ариун бүтээлтэй айцхан уу таа бүхэндээ ариуныг сайн сайхан бүхнийг хүсч ирж байгаа шинэ оны мэдлэгээр төшүүлье. Алтай нутаг минь гэр дундаас бугад нутгийн минь уул ус зам харгуй хов хоолойн цэлгэр удан болоод дошгийн ширүүн болоод тэр бугдын минь ард түмэн хаад явсан гадраа нэрэн зуурэ гэж үйлсийн мөнгө байдаг та нартаа түүнийг их баярлаж байна. Таамар минь сайхан цагаа зэтгэл сүмгээр өнөөдрийг хуран цугласан юутай сайхан хувь заяа билээ. Би 25 настай хонгор шаргал өстэй овхтон томхсамд очиад 500 жил боллаа. Би та нарын эдис дугуд сумын нутгийн уул усны нэгэн тус шүү. Миний сэтгэл бүгд нутгаараа ховрээгүй яваа. Манай бүгдчүүд оцсон гадраа суусан гадраа хийх юмтай хэлэх үгтэй олон аавн бүгдүүдийн төрөндөн орж явдаггүй баярлаж явлаа. Цантай мэр цастай мэл залуу насаа ханилгиж өгсөн төрөндөө би гомддоггүй. За ингээд шижээн чиг дуудж гарч ирсний учир юу вэ гэвэл эрүүл мэндийн яамны жооч хэр боёо эрүүл мэндийн тэргүүний ажилтан гэсэн цол тэмдгийг хоёр хүнд ард болгосон юм аа. За жоочгийн уншаад өгчээ. Батнороо овогтой намын танаа Хуамын дотныг хамгаалж хөөсөд итгэв зүтгэл өрөвдөл ажил төрөсхийн бодлыг хэрэгжүүлэхэд оролцсон 20 мөнгөд нүдлэж эрүүл мэндийн сайдын 2017 оны А220-д орхоор шалгаа яамны жоохч хэр шарна эрүүл мэндийн яамны сайд цогцдаг. За гэсэн байна. За өөсөг бас ажилтан эрүүлгийг хамгаалахын тэргүүний ажилтан хүндэт цол хүндэт тэмдэг ажил шагнаж өнөлт олгов. За төлөөлөл чулуун батар өгчлөж байна. За
ингээд шинжэн чихээ алдахтаа сайн чулаарай гэж чука багш гардуул таа. Волейболын төрөл спортын мастрын болцол хадсан Ловсын цэрэн авахтаа Мэнцаа хаан. За мөн Ядамхүү авахтаа Цэрэн болгон. За хараахан хөрөлцөж ирж амжаагүй бай. Замдэр яамны замдэр хөнгөшний яамны сайдын 2017 224-р тушаалаар Сандар Дорж авахтаа Дашлин Баныг Монгол улсын онцгой өвчин Хотын Гөшек Сайрамгийн Сандар хөнгөшний яамны сайд Чээ Бахтэрдгийн Бүгдэдэ Байрамгийн Дашлин Бахтаа Сайд Байрам Ашкан Өндрөө Сандарам Дэхэн Сэээрээ Болгасын Жолдан Жагараа Харам Энэ нь авч тэрний
сапрын энэ хоёр шагналаар энэ орой энэ ирсэн. Энэ хоёр нөхдөдөө шагналаар шинжсэн байна. За бас эдгээр тундаа ахмадмаараа оргоо ахварсан. За оргоо ахмад ирээг үү? Ингээ мэн ирээг үү? За тэ дараагийн залхуу шалаа болсон ахгүй уухтай ахтай таны ажлын амжилтыг үнж замзэрийн хөгжлийн сайтай 2017-2017 жилдээ Монгол улсын онцгой бичгийн цог тэмдэг шагнаа. За баярлалаа. Хөгжлийн сайт Баттерхэн. За тэгээд ахтагийн нь болоод энэ магаан ухраас энэ ахтагийн залхуу хийж зарим авч байгаа энэ залуучуудын маань амьдрал болоод айдынх нь ахтар шаардсан үнцэтэй байсан ерөөд өргөдөж байна. Аа. За ахтартай баяр хүргэе. Мөн оргоо ахтартай баяр хүргэе. Цаашдаа энэ ажлаар өндрөөс өндөр амжилтыг хүсэж байна. Thank you.
ser.